Би мууртай. Энэ манай муурыг GK гэдэг. Энэ бол миний хувийн гэр. Би юу ах вэ? Миний гэр л дээ. Яа. Манай муурыг GK гэдэг. Аа, 2 жил болж. Цолцог. Гэж боддоо та нар. Би кофе уудаг. Би салат хийдэг. Би аймар гоё салат хийдэг за юу. Та нар энийг хийж үзээ. За эхлээд өндөг хэдэн өндөг байхаа чи юм өөрөө идэх чи бол нэг өндөг. Тэгээд тэрийг чанаад уснаасаа гаргаад усыг салгина шүү дээ угаасаа. Усыг чанана за юу. Тэнгүүтлээ дараа нь өндгөө нэг аяган дотор хичээд нухна. Тунаа хэрэгтэй. Тунаа хийгээд хутгана. Перц хэрэгтэй, майонез хэрэгтэй яа. Это 38 гээгүй шүү. Би та нарт гэрээ үзүүлье. Би ботаник центрт амьдардаг 7 дугаар орцод. Надтай уулзах хүсвэл 7 дугаарт гараарай. 33 тоотод код 52 36 цагт шүү. За. Ийм гоё газар. Ийм гадаа хүүхэд арилаад байна. Гадаа хүүхэд арилаад байна. Хүүхдэн байна, хүүхдэн байна, хүүхдэн байна. Хүүхдэн байна. Намайг энэ хоёроо YouTube дээр оруулахгүй гэнэ. Хосол тийм гэхдээ болохгүй шүү дээ. Яагаад ч.